Gamer Squad. Really, nigga? За манайхаа. Hi. Яа надад бүр ямар ч Бүр бүр унтмаар санагдав болоо. нэршлээ би дөнгөсөө ажилласаа орж ирээд бүр амар ядарсан. Тэгтэл стил YouTube-тэй зориул бичлэг хийлгүй яг үдэ. Босоо тэр. За өнөөдрийнхөө бичлэгээр та бүхэндээ амар сонирхолтой нэгэн зүйл хүргэх болно. За тэр нэ штэ тэ бүгдээрээ нийлээд онсог таацгаая. За. GG versus TikTok гана. Жижи үрс TikTok гараа наа чи үнэхээр утгагүй нэр. Ядаж намайг жина гэж дуудсан бол амар утгатай хал. Жина гэхэр чи одоо юу юм? Жанжиг. Хүн яаж юм соёлгүй чадаж. За уурлаа. Би тань Би чамайг жина ухаантай гэдгээр Яа, яа, сутана чи миний ёо хоолой дотор нэг яасан. Би нөө нэг телевизээр хараа хүмүүсээ гайхаад байдаг аахгүй юу? Хүн ингээд боонгууд яагаад ингээ амар сүртэй ингээ ингээ ханиалгаад идэм баг гэсэн чинь яалтч бүр амар ханиалгах гэдэг. Өө чи наа ингээд жоохон ядарсан сүл дорой байгаа тэр бити дээрлэхэд ёо сая чи тэтгэна том гараар намайг ямар амар бүтгөө сутана. Том гар инэ энэ том байна уу? Аль та гараа ингэ тавьд. Ёо сая чи миний бараг түнхийг чихэнгээ алдсан ч гэсэн. Өө бэлээ юм уу бэлээ юм уу? Ядраад хүн хүн ёо бүр зовоож алчих гэсэн ёо. Сая бүр яг үхчих тайлан сая. Хүн гэдэг юмтай. Яа, за за март. За за бэлэн үү? За 18 онсго байгаа заяа. Бид хоёр болохоор энэхүү онсгуудыг яг хаана сольсон бэ гэх юм бол Bright Side гэдэг YouTube channel байгаа. За амар их. За тийм болохоор бүгдээрээ таацгаая. Тааж чадахгүй бол тэгээд тааж чадах юм бол бид хоёрын дунд ингээд алхасна алхасна. За you ready? Okay, let's do it. Ерөнхийдөө бол энэ англиар байгаа онсго. Тэгээд бид хоёр Бүгдийг орчуулна. No, талын. Аа. За. За гүйлгчээ. Энэ жоохон юм. Хоёул ээлжилжээр орчуулъя яваад хүү. Тэгэхгүй бол би ингээ байнга ингээ яриа гэдэг хахаар чи ингээ өөрөө гид бодчиход надаас ухаантай юм шиг яриад би ингэн гэдэг байл юм. Би тэгвэл тагалж. Oh no, it doesn't make any sense. Чи угаасаа энийг харчаад тэгээ ойлгочоод дотроо бодоод хахаар да you have Нүдэд тагалж чигээ тагалж. you got like more than anything. За нэгтгэн. За what can be seen once in a minute, twice in a moment and never in a thousand years. Минутанд ганц хараад Минутанд нэг харагддаг. тухайн цаг мөчт нь Тий, минутанд нэг харагддаг, тухайн цаг мөчид хоёр харагддаг. Тэгсэн мөртлөө мянган жилд never. хизээч мянган жил хизээч харагддаг. Oh my god. Ямар амараар эхэлж байна өө. За. Аа, Бэж минутанд нэг харагддаг тэмүүтээ тухайн цаг мөчт нь хоёр. Тэгээ мянган жилд хизээч үгүй. За яаж байгаа энэ нэг л амар юм болоо явчих шүү. Окей. Минутанд нэг харагдаж тухайн цаг Ямар нэг юм байгалийн үзэгдэл юм бол. Харин тий, that's what I'm thinking. Эсвэл цаг хугацаа одоо нөгөө нэг секундын зүү өнөө өнөө. No, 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 Аа. Нөгөө од харах болохоор яг уу гэтээ минутанд нэг ган нэг минутанд нэг харагддаг. Тухайн цаг үед хоёр харагддаг. Бичлэг эхлээ гоё л зүг бодлоо одоноос өө энэ ямар амар эхэлж байна. Йоо энэ манай матийн бодлогоч хүн тийм. Йоо, oh shit. Буужгүй. Окей. Гэтэ ямар ч байгалийн үзэгдэлтэй нэг холбоотой л хүү дээ. Амар ачаа хачин юу байвал яах вэ? Хариулт. Харин тий. Окей, окей, let's see. Нөө цаг өгөх гэсэн шүү дээ. Юу юм? Аа? Яагаад? Өө, энэ ямар? Яагаад M үсэг гэж? Минутанд нэг харагддаг гэстэй. Тэгээ тухайн цаг үед хоёр харагддаг. Тэгээ мянгад never. Өвшөө мянган жилд үгүй, хэзээ ч үгүй. Тий. Юу юм байх та, минутанд нэг гэдэг нь одоо нэг гингүүтээ тэнгүүтээ тухайн цаг мөчтний гингүүт ингээд ингээ хоёр харагдаад энэ ингээд энэ хоёр. Oh, I see. Юу юм? А, минутанд нэг харагддаг. Тэгээд тухайн цаг мөчид хоёр харагддаг. Тэгэхээр яг хоёулынх нь нэг зүйлдөө минутанд нэг гэдэг нь энэ нэг нэгийн тоог хэлж байгаа хгүй юу? Нэгийн тоог хэлж байгаа. Тэгээд мянга юу лээ? Тухайн moment д хоёр харагддаг гэдэг жаа штэ. Тэнгүүд 2 1 байгаа эцтэй. Тэнгүүтээ мянган жилд ерөөсөө харагддаггүй гэдг нь ингээд M M үсэг болж байгаа үстэй. Million M. Йоо, юу ямар амар их хэлж, би бүр хэзээ ч таахгүй байсан юм байна. Тэ? Бүр гайхалч юу. Яа, хоёр хэлж за. Okay, failed. Yes, yeah. Оо, эндээс Oh my god, юу вэ? Би тэгтээ энийг штэ өөр хүмүүсээр таалах юм бол бүр хэзээ ч таахгүй юм байна. No. За, хоёр дахь. За, which Tire tire гэж юу? Tire дугуй. Which tire doesn't move when the car turns right? Oh, I see. Артлын хоёр дугуй ирэхгүй гэж байгаа шүү. Бүх дугуй нэг зөв. За, миний бодлоор артлын хоёр нь ирэхгүй байх гэж би бодож байна. That's what I think. Okay, I don't know. We'll see. Яа, ямар амар орж байна. Эсвэл нөгөө нэг юм wheel, нөгөө нэг энэ бол угаасаа ирэх штэ, баруун Өрөөлөө. тийшээ өрөөл. Аха. За, миний хальтаа Дугуй хоёр нэг чинь. Яна, би машин барьдаг штэ. Come on, come on. Оо, юу вэ? Багаажинд нэг дугуй байдаг. Stop, hell. Гэтэ артлын хоёр дугуй нь ирэхгүй гэж байхгүй л ахгүй. Та машин барихтаа бодолтой. Гээд эхний хоёр дугуй нь ингээ ирж байгаа. Артлын хоёр нь ирэхгүй байл ингээ тэр машин чинь ингээ трин балер дугаарна. Та ямар ч бүр. Тэгээ яг тийм юм болно шүү дээ. Унтгойлаа. За, гурав дахь нь. Хөлдөө толгой гэсэн. Харин тийм ээ. Йоо, аль нэг microwave авчираад ингээд толгонд. За. За, тэр. За, гурав дахь нь. Арай арай. За, I'm not a би амьд биш. Гэхдээ надад 5 хуруу байдаг. Би юу Би вэ? тав уруул юм шүү. Oh, it's up to you. Би тэр юу вэ гинэ? Би амьд биш. Гэхдээ надад 5 хуруу байдаг. Belly. Belly. Close. Yeah, belly. I think it's belly. Yeah! Би машины дугуй дээр алдаж болно л дээ. Аа, belly дээр бол алдахгүй шүү. За, дараагийнх нь. Make four cars, how many vehicles will go into the village? За, ингэж байгаа байхгүй юу? А, нэг ачааны машин, нэг тосгон руу явахдаа дөрвөн машинтай яваад, тэгээд дөрвөн машинтай уулзсан гэж байгаа байхгүй юу? Тэгэнгүүтээ how many хэдэн машинууд тосгон руу явсан бэ гэж байгаа. Нэг л машин явсан. Яа, би нэгээр нь гэж бодож байна. Яа. Зүгээр дөрвөн машинтай уулзсан гэж яг үндэ дөрвөлээ бол тосгон руу явж байгаа гэсэн үг шүү дээ, тий? Мгм. One. Цогооч. Гэхдээ би тийм дугуй гэж За, дараагийнх нь. Oh, okay. So, people buy me to eat but never eat me. What am I? гэж байгаа байхгүй. Тэгэхээр чин намайг хүмүүс идэх гэж авдаг. Тэгсэн мөртлөө идэгдэггүй. Би юу вэ гэж байгаа байхгүй. Идэх гэж авдаг, иддэг. Oh, okay. What's your answer? Миний answer бол бох. Чи зүгээр л зэжилдэг байхгүй юу? Чи хэзээ ч иддэггүй үстэй actually. Юу вэ? Юу вэ? Бох биш ээ. Тавг л. За. Гэхдээ амар тэнэгэрт хүмүүс намайг идэх гэж авдаг. Зарим залгидэн шүү дээ. Тэгэхээр залгих чи идэх таа. Юуг? Бөх. Бишээ чи тавгийн бодод үзээч тээ. Тавган тэр юм идэх байхаас тий. Намайг идэх гэж авдаг. Хизээ тавг идэх гэж хүмүүс тавг авдаг гэсэн. Тавган дээр юм тавьж идэх гэж авдаг гэстэй. People buy me eat. Идэхийн тулд авдаг. Ойлгосон. Doesn't make any sense. Йоо, за за. You choose what are we, you know? За we kill and we give life. Би бид нар хүмүүсийг алч чадна, бид нар хүмүүст амьдрал бэлгэлж Хүмүүс биш чадна. аа өстэй. Бид нар зүгээр алдаг гэхдээ амьдрал. Тэг юуг алдгийг? Юм л алах. Хүмүүс юм уу, аним уу юм уу, ямар нэгэн бүхэл юм алж байгаа зү. За тэгвэл би зүгээр хамгийн энгийнээр нь алж байгаа хгүй. Бид нар алч чадна, бид нар амьдрал өгч чадна. А гэхдээ бид нар болохоор хорч байж чадна, жимсч байж чадна. Биднийг сонго. Бид нар юу вэ? Fruit үү? Эмч. Эмч. I think it's a doctor. Юу вэ? Үг гинүү? Аа, ямар амар орвоо. Йоо, ойлгож байна уу нэг үгээр бол хүнийг алч чадна, аварч чадна л гэсэн үг байхгүй да. Харин би тэгээ ойлгоол ингэ толгодох юм шүү. Чи чинь нэг ингэ юм ойлгоогүй юм шиг харагдаж штэ. Өө гэтээ үг ч гэсэн ингэ яаж ингэ ингэ балаал өгнөдөр гарч иж яаж би эдгээр одоо ингэ хамаатай байх та гэж бодсон байхгүй. Fruit ч арай өөр юм шүү дээ. Би шууд утгаар нь Feed me and it will give me life, but give me a drink and I will die. Жаахгүй. Тэр чин намайг тижээ. Тэгэн бол би амьдрна. А гэхдээ надад чи уух юм өгөх юм бол би үхэн. Би юу вэ гэж. Загас гэж настай. юу юу солиор. Үгүй бисаа бодож байгаа хгүй. Загас нэрээ юм уудаг болов гэх. Нэр чи юу гэж бодож чинь? Загас юм уудаг болов уулах. Загас ингээд амаа ангаар дотроос нөгөөс гарна. Энэ Загасыг амтан биш идэж ээ. байгааг харсан. I know. I'm just like messing with you. Тэч юу хийж болох вэ? Энэ худлаач гэж жоохон бодохгүй л. Намайг гэж юу л юм. Уусаа үгэл хүн. Тэгээ усаа усгүй амьдэрдэг хүн байдаг юм. Хүн Тэгэхээр хүн чинь биш болж байгаа. Ямар нэгэн зүйл ургамал байх магадлалтай л юм тий. Усаар усангүй л хөтг нац үе. За мэдэхгүй. Ус гэж уух юм уу? Галт. Oh shit. Йоо, тийштэй. Нэр тийм аа тийш. Oh my god. Йоо, энэ толгой бүр арай арай. Нөө хушаа өдр. Йоо, галаа байж байж наа чи хэцүү санаа шүү. Таксайжрал юм аа. Оо заавар. Йоо, ёо. Аа, орч чадаагүй. Okay, next. Таксайжрал наа. Хөөе. Энийг гэдэг таахгүй бол яах вэ? Тус тус. Юу нэг гэдэг шууд тааж үдээ. Бодоош. Аа. Тийш үү? Төрөөд юу нисдэг вэ? Амьд байхдаа юу амьд байхдаа хэвтэж биш ээ, төрхтөө нисэж амьд байхдаа хэвтэж үхчээд гүйдэг вэ гэнэ ямар амар юм бэ? Энэ амтан очиж таарлаа л та. Амьтын эзэн үхчээд гүйдэг байсан. Үгүй, зарим амтан үхэн Юу амьтан гэсэн чинь миний бүр дургу өрөөнөөс ёо. амтан амтан үхэнгүүд нэргүй хөхгүй тий. Дахиад юм болов. Одоо зүгээр random Чи нөгөө нэг chicken noodle soup, chicken noodle soup, chicken noodle soup. Then soda on the side, chicken noodle soup, chicken noodle soup, chicken noodle soup, Юу soda вэ? on the side. Яа дахиад болохгүй гэж. Юу Дахиад солиор энэ чи амьд бит биш үү? Дахиад нисдэхгүй л дээ. Гэтэ үхэнгүүтээ гүйдэг. Oh, I don't know. Okay. Let's go to the answer. Гэтэ яагаад би дахиад гэж бодсон юм бол? Цаас. Сэн ширхэг. Хөө ёо, бүр энэ онсгонуудыг хизээж таахгүй юм байна. Төрхтөө гингүүд яалтчгүй бүр ингээд амтан амтан бодоо яш танаасаа. Тийштэй гарахтаа ингээд ингэдэг. Төрхтөө яадаг гэстэй нисдэг гэхээр одоо наач талч таарч. Тэнгүүдээ дараа нь яадаг гэлээ? Тэгээд Үхэх амьд амьд байхдаа хэвтдэг. хэвтдэг гэдэг чинь яг ингээд засварсан байгаагүй байхгүй. Үхэхдээ гүйдэг гэдэг нь яаж? Үхтэй гэж нь яах вэ? Үхтэй гүйдэг гэдэг нь болохоор ингээд нар гараад хайлахаараа ингээд гүгээд алга болдог үсттэй. Гүйдэг гэдэг чинь run одоо ингээд escape хийгээ алга болох гэж байгаа байхгүй юу? Ямар нэгэн зүйлээс цухтаа. Oh. За одоо за хамгийн сүүлийнхэн заяа ёо бүр ингээд миний нойр үр дунтах нэ. За okay. I exist only when there is a light гэж байгаа байхгүй юу? Гэрэлтэй байхад л би оршдог. But direct light kills me. Шууд ингээд над руу ирж байгаа light намайг ингээд алдаг. Би юу вэ гэж байгаа байхгүй юу? Гэрэлтэй байхад Од юу од руу шууд direct light гарах гар яа. Чи нартай өдөр одыг харж чаддаггүй үстэй. Нэг хідэн хушиг эзэж бас таа. Чи яа. Мухай. Яа. Зүгээр хушигнаас олж ганц одыг бишээ бил за дууссан юу? Яана нэ. Од ээж болно шүү. I mean if it is од би нэрэ худлаач хушиг байнга идлээ яа. Орой унтахтаа тавыг идэнэ. Эсвэл сүүдэр юм болоо? Could be. Воо! Би энийг харж байгаа сүүдэр юм болоо гэж бодсон шүү. За за. Манайха нэг л хушиг идцгээе. Одоо энэ миний channel болсон. Одоо Би ингээ таван чи яг нэг хушиг идээ зөв хариултыг нь олдож байгаа байхгүй. Би таван хушиг идэнгүүт ингээд бүр амар сэтгэж байгаа байхгүй бүр ингээд те сансар огторгоо од мод. Гэтэ чи одыг бодоод үзэх юм бол ингээд баг жижигэн гэрэлтэй ч гэсэн жоохон тавьдаг. Үгүй байж та од өөрөө гэрэлтэхгүй шүү дээ гол нь нэрээ. Од өөрөө гэрэлтэхгүй л байхгүй. Чи яаж мэдэж байгаа? Та тэр зүү үзэж байгаагүй юу та? Юу сая чи тэр last moment тэр бүр амар болоо те. Өө сүүдэр болов гэсэн чи нэрээ худлаач сүүдрээс байх магадaltaй. За за. Яа би нэр сайн. Okay. Okay. Энэ зовоо юм чи яах гээд байгаа юм бэ? Яа. За за манайхан дараагийн бичлэгээр уулзлаа. Баяртай. Hello.